日本から来ました中西さよと申します。 Намайг Наканиши Саяо гэдэг би Япон улсаар ирсэн. Одоо Монголын телевизэд сэтгүүлчээр дадлага хийж байгаа. Би Осака их сургуулийн 2 дугаар дамжааны оюутан. Монголд анх удаа ирсэн. Онгоцны бодлоос гармагц ухцсан үзэсгэлэнт байгаад Японд тэр бүр харагддаггүй. Уудам тал нутаг хараад сэтгэл маань маш их хөдөлсөн. Мөн энд Японы бараа бүтээгдэхүүн, гоо сайхны хэрэгсэл, олон төрлийн хоол хүнсний бүтээгдэхүүн байхыг хараад хоёр орон соёлын хувьд гүн гүнзгийтэй холбоотой болохыг сайн мэдэрсэн. Үнийг хэлэхэд Монголд ирэхээс өмнө нэгдсэн үндэсний байгууллагын цөлжилттэй тэмцэх конвенцийн талуудын 17 дугаар баг хурал энд болно гэдгийг мэдээгүй байсан. Ирсний маргааш өдөр эхэлсэнд нь маш их гайхсан. Японд цөлжилтийн асуудал тэр бүр олон нийтийн анхаарлын төвд байдаггүй тулд КОП гэхээр уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой олон улсын хурал гэсэн ойлголттой байсан. Гэхдээ энэ удаад өөрийн биеэр КОП-17-гийн хуралдааны талбайд очоод дэлхийн нийтэд тулгамдж буй цөлжилтийн эсрэг олон орны төлөөлөгчид идэвхтэй хэлэлцэж байгааг хараад сэтгэл маш их хөдөлсөн. Хурлын үйл ажиллагаа эрчимтэй явагдаж байна гэж бодсон. Японд цөлжилт одоогийн байдлаар тулгамдсан чухал асуудал болж амжаагүй байж болох юм. Гэсэн хэдий ч энэ нь Японы хувьд огт хамааралгүй зүйл биш бөгөөд үндэс суурийг нь авч үзвэл уур амьсгалын өөрчлөлт гэсэн дэлхийн нийтийн том асуудалтай шууд холбогдож байгаа юм. Уур амьсгалын өөрчлөлт болон усны нөөцийн тогтвортой менежментийн асуудал бол Японы хувьд шинэ чухал сэдэв билээ. Тиймээс Японы залуу үеийн нэгийн төлөөлөл болохын хувьд би дэлхийн дахны уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой мэдээлэл тулгамдсан асуудлуудад илүүдтэй анхаарал хандуулах ёстойг ойлголоо. Япон улсын оролцоог хамтдаа нэмэгдүүлцгээе. Баярлалаа. ありがとうございました。